За. За өдрийн мэнд. За өнөөдөр хэдүүлээ нэг жижигхэн тийм бичлэг бичлэг хийе. Яруус их богнохоо. Тэгээд энэ дээр бид нэр хэдүүлээ өнөөдөр YouTube-ийн бичлэгийг яаж ажиллаа хийж авах явцтай тийм үү? Сартал шиг цоглуулж авах явцтай YouTube-ийн бичлэгийг юу гаан яаж жижигэн сонхон дээр одоо өөртөө төвг болох болохгүйгээр үүсэхвэ гэсэн тохай хэлж өгнө. За энэ бол зөвхөн бараг анхлан сонирхогчдод зориулсан бичлэг байна. Тэгээд хэрвээ чаддаг хүмүүс нь мэддэг болов уу яахов? А чадахгүй мэдхгүй хүмүүс байвал эндээс санаа аваарай. За өнөөдөр би нэг жижигхэн тайлбар хэлж өгье. Миний совгийн тухай миний совг болхтой зэрэг та нар өөрсдөө мэдчих чагаа тийм эе намайг дагаад дагаад үзэж явахдаг хүмүүс бол энэ бол ерөөсөө нэгдүгээр ангийн хөөхтүүд юм уу бэлтгэл ангийн хөөхтүүдэд зэрвсэн юм шиг бичлэг байгаа ягаадгүй л би дандаа одоо юу анхлан дөнгөж шинээр орж ирж байгаа хүмүүсд болч өгөөл зөвлөгөө өгөх зоригтой тэгэхээр ямарч ютубын совгнууд болохоор өөр өөр юм гэсэн үзэгч нартаа өөр өөр юм гэсэн одоо юу нөгөө чиглэлээр зорилох тавьж ингэж хий чаа. Тэгэхээр би миний зориголох тань зэрэг ерөөсөө л анхудаага юу яаж байгаа хүмүүст бэлтгэл ангийнханд нэгдүгээр ангийнханд зориулсан суваг байгаа шүү. Тэгэхээр миний нэгдүгээрх нь болох зэрэг биткойн болон крипто валют анхлан сонирх огчдод зориулсан тийм ээ бүрдэн гэж ихнээс нь орж байгаа. Хоёр даарт нь YouTube суваг дөнгөж одоо нээж байгаа хүмүүст эсвэл нэхгээд бодж байгаа хүмүүст энэ вас би дуршлагын хаваалцчаа их чэл жижигэн хичээлүүд орж байгаа өөрийнхөө алдааг хилж өч байгаа та нар гаргаж болох алдаануудыг хилж өч чаа дараа нь интернэтэд бас өөр өөр ямар боломж өгнө w ямар боломжоор одоо интернэтээс бас мөнгө олох боломж өгнө гэдгийг бас анхлах сонирхож чам хүмүүс хэлж байгаа. За дөрөвтөх нэг гол зэрэг би энэ компьютер дээр бас дөнгөж анх одоо интернэтэд дөнгөж орж ирж байгаа ч юм уу. Компьютер дээр анх удаагаа ажиллаж. Тим хүмүүс бас жоохон жоохон зөвлөгөө өгдөг. Ягаад гэвэл нөгөө миний энэ биднэрийн энэ coin цоглуулдаг ажил чинь на бас ганц нэг юм одоо жишээлээ нууц үгээ яаж хийх вэ нууц үгээ хаана хадгалах вэ эсвэл юу яасан тийм ямар програм дээр нууц үгээ хадгалах бол арай аюулгүй байх вэ гэх мэтчилэн юмнуудыг хэлж өгч аа тэгэхээр өнөөдөр яг тэр цоврал маань цаашгаа үргэлжлэх юм баг ма за одоо ингээд энэ плейлистэн дотор хараа энэ бич ингэж нэг 10 10-оор н 20 20-оор нь билэлээснтэ орулсан баг. Тэрний энэ доотал дээр энэ хардаа компьютертэй холбоотой хичээлүүд гэсэн энэ хичээл аа. За энэ одоо миний бичгчийн хичээлэл энэ рүү орно. За энэ төр таанарын нөгөө дөнгөж энэ арт талд нь хардаа ингэдэ нууц үг түлхэр хайгаа хадгалах компютера яаж цэвэрлэх вэ? Тэгээд мэйл хайгаа нууц нууц үг байдлыс хэсэг яхагт энэ арт тал дээр дандаа имжиж гин жижиг хичээлүүд байгаа шүү. Гэхдээ зарим нэг нь болохоор жишээлбэл 19 оны бичлэг одоо энэ 19 оны бичлэг гэдэг чинь мэдээж хэрэг зарим юмнууд нь хуучирсан байна тийм үү? Ядчих Windows 7 дээр байгаа одоо бол Windows 10 дээр байгаа. Тэгэхээр ийм юмнуудыг эн дээрээс олж хаарж уншаарай мэдхгүй хүмүүсөө жишээлбэл энэ юурууга фолдернуудаа манад энэ одоо бидний coin зөвлөгөөч хүмүүс энэ айваа хэрэгтэй гэдэг шүү дээ new folder үүсгээ тэгээд эмгцэгцтэй яаж хадгалах вэ гэдэг за тэгэхээр өнөөдөр олготоны зэрэг би танарт я төрөн хийсэн тийм үү ажиллаж явцда YouTube-ийн бичлэгийг яа жижигхэн цахон дээр үзэх вэ одоо өөрийнхөө ажилд саад болохгүй гар гэдэг юу хэлж өгнө за тэгэхээр энд зарим ал хүмүүс холптон зэрэг ингэдэг ч тийм энэ болохоор мэдээж компьютер дээр тийм үудсан дээр биш одоо ингээд нэг талда одоо нэг энэ дээр байгаа юу га хууцаа компьютер дээр талтан тавиад нөгөө тал дээр нь ал ал холптон зэрэг YouTube нээгээд тэгээ тендер бичлэг үүсдэг. Эсвэл бичлэгний ха цаа тал дээр одоо дуу сонсдог юм уу эсвэл ямар нэгэн бичлэг үүсдэг. Тэгэхээр бас өөр нэг арга байдаг. Ийм жижиг гэн сонх болоход за юуга ажилла хийж явах явцда бичлэгэн доо талынхаа болон дээ талынхаа болон 50д үүсчдэг. Тийм. За одоо энэ энэ дээр ингээд би харуулна. Ингээд зарим хүмүүс ингэдэг тийм үеишний ингээд зөө тавьчаад одоо энэ дээр нь YouTube-ыг нээх юма ш tilt ингээд үздэг. За одоо болохоор дараагийн аргаыг бид нар хэлээд өгье би танарт. Одоо ингээд YouTube дээр дурын нэгэн бичлэг үзмээр боллоо тийм үү. За ингэчээд а баруун гар талынхаа маусныхаа баруун гар тал дээр эхлээд дарна. Одоо яг үзгч байгаа бичлэгнүүдэрээ маус авьчих чаад тийм ээ. Тэгээд баруун гар талаа дарна. За тэгэхээр энэ гараад ирнэ. Энийгээ унтраал хөвгөр дахиад жоохон дээд тал дээр нь дахиад баруун гар талаа тав дарна. Баруун гар талын хамаахан үсэнд тэгэнгүүт энэ хараа. Оросоор болохоор картина, каву картина гэж өчсөн маа. А таанар бол англиар байж байгаа тийм үү? Тэгэхээр өөрөө таанар орчуулчаараа англиар юу гэж ийм хэрвээ мэдэхгүй байвал дээрэс нь тоолж агаад ч гэсэн ерөнхийдөө ойлгосон тийм үү? За энэ дээр нөгөө сумара дарна. Тэгтээ зарим бичлэгин дээр болдгүй юм байлээ шүү. Ер нь тийм зарим бичлэгнүүд болохгүй. За энийг би дахиад харуул чинь тийм үү? Ингээд. За ингээдгүүт нөгөө YouTube-ийм ан нөгөө бичлэг чинь ингээд юм жижиг юм болчих ч байгаа үстэ. Тэгээд энэ дээр тавьж үз. Одоо би энийг харуулж байна. Энд тавьж үзэж болно. Тэнд тавьж үзэж болно гэд ингээд хамгийн өөрийнхөө боломжтой газар тавина. За одоо ингээд одоо жишээлбэл бид нэр CoinPay-уу дээр ажиллах гэж чаа. Ингээд CoinPay-уу дээрээ Одоо энд хэд хэдэн сайтнууд нэгдсэн байгаа шүү дээ тийм ээ. Одоо ингэж зар үзчих хооронд би энд доод талын зүүн доод өнцгээр юу гаях нь вэ? Бичлэгээ үзд юм уу сонсоод ингэж тэрн дээрээ ажилла хийгээд энэ доод тал дээрээ бичлэгээ үзд байгаад байх нэ. За нэг ийм жижигхэн арга бай댐а. Мэддэг хүмүүс нь бол яах вэ? Мэддэггүй хүмүүс нь ингэж мэдээд авчаарэ. Тэгвэл бас ингэж бид нэр ингэж юу сатош цуглуулж яагаад ер нь аягүй салахутай димэ бас тийм амар ажил бол биш ганцхан сатош хоёрхан сатош соглуулахын тулд бас хөөрхөн цаг зав барна тэгэхээр уг нь энэ дотал дээрээ ингээд хөөрхөн бичлэгээ тавьчаад одоо жишээлбэл виний бичлэгийг үзээд эсвэл хөөрхөн кино үзээд эсвэл хөөрхөн хөгжим тавьчаад ингээд аюу яхан болов бас арай жахан хөнгөлтэй байх болов гэдэг үднэс өнөөдрийн энэ бичлэгийг хийлээ за тэгээд ойлгосон бол баярлалаа тэгээд бүгдэнд амжилт Тэгээд нөгөө subscribe хийгээд лайк тараад юу ягараа. За ингээд би цаашаагаа үргэлжлүүлээл нөгөө хичээлээ. Ороод л яваад байна. Тэгээд би энэнийг тэр юуны компьютертэй холбоотой плейлист гэсэн одоо энэ доор харуул чинь энэ плейлист рүү оролч. Та нар тэгээд эндээс ороод үзээрэй. За бүгдэнд амжилт ингээд өнөөдрийнхоо жижигэн бичлэгийг дуусгая.